Сайн уу манайхаа. <coughs> Бид өнөөдөр бүх юм яагаад дээшээ пүүн гээд хөөрөхгүй байгаа вэ гэдгийг ярья би та нарт. Одоо та нар мэдэх үү? Нөгөө маш доор байдаг нөгөө том чулуу ингээ том болохоор бүх юмыг татаж байдаг. Далай ч татна, бид нарыг ч татна, байшин барилга хүртэл татна. Бүх юмыг л татна. Шороо элс гээд тэгээ доод талын үгүй дэлхийн доод талын хэсэг ус нь тэгээд ингээ уурсдаггүй тогтдог байх нь байна. Тэгээд би та нарт нэг юм харуулъя. Одоо энийг хар. Яг татж энэ болтыг хүртэл татдаг. Уг нь бүх юмыг л татна. Тэр газар доор байгаа чулуу хэдэн метрийн доор шороон доор гээд аймар доор. Тэгээ цэвэрийн доод талын хүмүүс бас тогтдог байх нь байна. Тэгээ бид нар ч гэсэн тогтно. Бүх юм бүгдээрээ тогтно. Гэр ч байна, цаг ч байна, бүгдээрээ <coughs> тогтно. Тэгээд өнөөдрийн бичлэг дууслаа, баяртай.